Нийгмийн эдийн засгийн байдлаас хамааран шин цагийн малчдад мал сүрэг болон малын гаралтай төвхийд бүтээгдэхүүнээ зах зээлийн эргэлтэд оруулахад илүү өндөр шаардлага стандарт тавигдах болсон. Үүнтэй холбогдуулан малчид бид зөвхөн дотоодын гэлтгүй олон улсын хэмжээний стандарт шаардлагуудыг баримтлах хэрэгтэй болж эхэллээ. Малчид мал аж ахуйн чанартай эрхлэхийн тулд мал малгайны зохистой дадлуудыг хэвшүүлсэн байх шаардлагатай бөгөөд олон улсын тогтвортой ноос ноолуурын эвслээс баталсан зохистой дадлыг цувралаар танилцуулж байна. Мал малгайны зохистой орчин нөхцөлийг бүрдүүлэх нь юуны түрүүнд малын хашаа хорог хэрхэн барьж бэхлэх ажлаас эхэлнэ. Хариуцлагатай малчин нь малынхан аюулгүй тав тухтай орчин нөхцөлийг бүрдүүлэхдээ жижиг ажилбаруудыг ч нарийн ухаанаар хийж гүйцэтгэдэг. Үүнд малын хашаа хороо түүний хаалга үүдний бэхлэгийг онцлон анхаарах хэрэгтэй. Манай орон бүхэлдээ дэлхийн бөмбөрцгийн хойд хагасын өнрийн бүслүүрт дундад өргөгийн сэрүүн бүсэд багтдаг тул жил дунджаар 200 гаруй хоног үргэлжилсэн хүйтэн цаг агаартай байдаг. Өвөлдөн хасах 30 хэм хүртэл өдөрч үе хүчтэй засан болон шорон шуурга тохиолдох нь байнгын үзэгдэл бөгөөд энэхүү цаг агаарын эрсдэс хүнд нөхцөл нь малчин хүний мал маллах арга ухаан ажилсаг хэрсүү байдлыг шалгадаг. Иймээс малын дулаан хашаа хороо сарвчин малчин таны малдаан зориулсан тоглог гэр гэдэг үүднээс дараах зөв дадлуудыг зайлшгүй анхаарахыг зөвлөж байна. Малын хашаа хороог байгалийн гаралтай материал ашиглан хийх. Монгол орон уур амьсгал газрын гадаргаа дагаад хэд хэдэн байгалийн бүс бүслүүрт хуваагддаг. Байгалийн бүс бүслүүрээс хамаарат хашаа хороогоо барихтаа тухайн орон нутагт элбэг хүртээмжтэй байгаа тэр байгалийн гаралтай материалаараа хашаа хороогоо барьдаг. Тухайлах юм бол говийн нөхцөл гэхэд чулуугаар хашаа хороо барина. Эсвэл малынхаа хөрзөнгөөр хашаа хороогоо барьдаг. За хангай болон хээрийн хойд хэсгээр болохоор мод бургасаараа дагнаж хашаа хороо барьсан байдаг. Бог малын хашаа хорооны дотор талын бүх гадаргуу бэхлэхэнүүд угсралтын ажлын тоноглолууд нь хур цэрмэг товгруудгүй байхад анхаарах. Бог мал ялангуяа ямаа нэлээд сониуж амтан учраас бүх гарц хаалгыг зайлшгүй бат бөх бэхлэн мал өсөрч гарахаас сэргийлсэн хангалттай өндөр буюу 1.2 метрээс доошгүй байхад анхаарах. Малд хор учруулах альва материалаар хашаа сарвчийг огт будахгүй байхаас гадна аратан амьтанд бариулах аюул учрах эрсдэл байгааг тогтоосон үед хамгаалалтын хашаа ашиглах, малын сэг зэмийг зайлуулах зэргээр халдвар тархах эрсдлээс сэргийлэх. Мөн түнчлэн өвөл хаврын улиралд хэвтэр бууцыг тогтмол хуурай дулаан байлгах нь хамгаас чухал юм. Хорио гэдэг чинь яг нариндаа бол гэр орон сууслаг гэсэн үг юм да малд бол. Аштайхан одоо үзүмжтэй нэгд хоёрт дулаан тохтой байлгавал малдаа тохтой байх болов гэж боддیں۔ Монголчууд бид эвийг сэтгэлээр эрдмийг хичээлэр гэж ярьдаг. Иймд уламжлалт арга ухаанаа сэргээж шимтэн судлах нь мал маллахааны ур чадвараа улам хөгжүүлж цаашлаад малынхаа ашиг шим эдийн засгийн өрөг өжийг хүртэх нь дамжиггүй юм. Эдгээр цогцтой дадлыг зөв хэвшүүлж мал ахуйгаан өсгөн үржүүлж байгаа үлгэр жишээ малчид олон байдаг ч хашаа хороогоо засварладаггүй. Малын биед гэмтэл учруулах төмөр утсаар холбосон мөн хаалга үүд нь хаашааш төл мал дарчхаар гангасан хашаа хорооны орчмын сэг зэмээ холдуулаагүй зэрэг байдал мэрсэр ажиглагддаг. Монгол орн 5000 жилийн турш нүүдлийн мал аж ахуй эрхлэж ирсэн. Мал маллагааны ариун төвхтэй ард түмэн гэдгийг эрдэмтэд тогтоосон. Гэвч бидэнд энэхүү өн эртнээс өвлөгдөн ирсэн малч ухаан, мал маллагааны зөв дадал хөвшлүүд нь сүүлийн жилүүдэд сулрах, цаашлаад бүр алга болох хандлага ажиглагдах болсон. Харин өнөөгийн зах зээл эдийн засгийн нөхцөл байдал нь малчин таныг мал аж ахуйн тогтвортой эрхлэх шин цагийн хариуцлагатай бизнес эрхлэгч байхыг шаардж байна. Танд мал аж ахуйн байгаль орчинд ээлтэй, тогтвортой арга барилаар эрхэлдэг монголчуудын арга ухааныг дэлхийн нийтэд таниулах, үнэлгээ баримтаар нотлон харуулах, сайн дуршлагаан баталгаажуулах боломж нээгдэж байна. Манай зохистой дадлан бог мал тэр дундаа ямаанд ямар тавлаг орчныг бүрдүүлж байгаа вэ гэдгийг л хэвшил олгох тухайн орон нутагт нь тэр тэргуун туршлагыг дэлгэрүүлэх юм л үндсэн зорилготой. Ингэснээр таны зах зээлд өрсөлдөх чадвар нэмэгдэж, худалдааны түншлэл, урт хугацааны хамтын ажиллагаа өргөжин тогтвортой зах зээлийн харилцагч болох үүд хаалга нээлттэй болж байна. Орчин үеийн хэрэглэгчид өөрсдийн худалдан авч байгаа хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнийхэн гарал үүсэл,
хэн, хаана, яаж үйлдвэрлэсэн болохыг тодруулсны үндсэн дээр найдвартай их ус өрөөс худалдан авахыг хичээдэг болсон. Ийхүү мал аж ахуйн доктортой эрхлэх зохистой зарим дадал стандартыг малчид дан хүргэлээ. Малчин та бүхэн хашаа хороогоо дахиныг засаж сэлбэх, тордох зүйл байгаа эсхийг нягтлж хараарай. Малчин таны малдаа нэн тэргүүнд санхүүгийн хөрөнгө оруулах талбар бол өөрийн баялаг болох мал сүргэн өвлийн хүүтэн салхи, шуурганаас эрсдэлгүй хамгаалах тохилог дулаан хашаа, агааржуулалт сайтай сарвч барьж тогтчуулах явдал юм. Та бүхнийг мал аж ахуйн доктортой эрхлэхэд тус нэмэр болох эдгээр цагстай дадлуудыг өөртөө хэвшүүлж, туршлагатай нэгнээс санаа авч, чанартай түүхэд бэлтгэн нийлүүлж, үр шимийг нь хүртэнэ гэдэгт итгэлтэй байна. Доктортой ноос ноолурын олон улсын эвслийн мал аж ахуйн эрхлэх, ноолур бэлдэх зохистой дадалд тусгагдсан малын хашаа хорооны тухай зохистой дадлаас танилцуулав.